Эдийн засгийн хүндрэлийг даван туулахын тулд Монголын төр бүх шатандаа дэвшиж болох зардлыг хэмнэсэн. Үүн дотор төрийн 3 өндөрлөг болон гадаад харилцааны сайдаас бусад төрийн албаны гадаад төмөлтийн зардлыг төрөөс даахгүй байхаар 2017 оны төсвийн тодтгол тусгасан. Мөн төрийн өндөр албан тушаалтнууд сайд дарга нарын үр ашиггүй гадаад төмөлтийг хоригласан. Тэгвэл өнгөрсөн Баасан гарагт оюуны өмч улсын бүртгэлийн өрхий газрын дарга сотгүй байгууллагынхаа газар хэлтсийн дарга ахлах мэрэгчлэлтэн тэргүүтэй 12 хүнийг дагуулж Америкийн нэгдсэн улсаас дурчлах судалгаар 14 хоногийн хугацаатай явсан гэх асуудал нь агентлагийн дарга нар ерхий сайдынхаа үгэнд ордгүй юу гэх асуудлыг дагууллаа. Тодруулбал дээрх 10 гаруй хүн нийтдээ 100 гаруй сая төгрөгийн зардлаар Америкийн нэгдсэн улсаас дурчлах судалгаар явсныг экссурулж мэдээллээ. Гэтэл агентлагийн дарга дур зоргоор гадагш явахыг хоригөлчихсөн. Хэрвээ явах бол засгийн газрын хуралдаанаар томилолтоо батлуулах ёстой. Харин оюуны өмч улсын бүртгэлийн өрхий газрын дарга сотгүй нар засгийн газрын хуралдаанаар батлуулаагүй байна. Ер нь бол улсын төсвийн бүх томилтыг ингээд байхгүй болгочих юм шиг гэж хэлсэн шүү дээ. Явж байгаа ажил болгон үр дүнтэй л байх хэрэгтэй. Эргээ тайланга тавина. Тооцоогоо нийлүүл энэ ямар үр хэрэгтэй явж байгааг тайлбарлаж. Засгийн газрын гишүүд гадагш явахдаа бүгд засгийн газрын хуралдаанаар оруулж батлуулж өдөр тумжаа батлуулж явж байгаа. Эргэж ирээд тайланга тавьчих юм зарчимтай. А тэгвэл энэ агентлагийн дарга нар ч гэсэн ялгаа авахгүй ийм зарчмал баримтлаж ажиллах болно. Инхүү оюуны өмч улсын бүртгэлийн өрхий газрын дарга сотгүй тэргүүтэй 12 албан тушаалтан Америкийн нэгдсэн улсын 3 хотоор орж аялна гэх мэдээлэл байна. Хагас сарын хугацаатай явж байгаа энэ томилолтыг засгийн газрын хуралдаанаар оруулж танилцуулаагүй нь өнөөдөр гол асуудал болж байна. Тэгвэл хөрсгүй ардын засгийн газар хариуцлага алдсан агентлагийн дарагтай ямар хариуцлага тооцох вэ? Энэ мэтлэн засгийн газрын шийдвэрүүд цаасан дээр үлддэггүй гэдэг нь анхаарал татаж байна.